Монгол улс уулуурхан баялаг шүтгэх биш харин оюунлаг иргэд хөгжлийн гарт байх ёстой. Бүтээл сэтгэлгээтэй боловсон хүчин бэлтгэхэд үнэтэй хувь нэмэр оруулдаг Монголын оюун ухааны академи байгуулагдаад 3 жил болжээ. Илүү сэтгэж ихийг бүтээн уриатай Монголын оюун ухааны академи ой тогтолцоо сайжруулах оюун ухаан хөгжүүлэх цогц сургалт явуулдгаараа бусад сургалтуудаас ялгардаг. Тус академи нь хурдан уншлах, цээж бодлого, англи үг цээжлэх, шоо авлиулах, судоку бүглэх зэрэг маш олон сургалтыг ой тогтолтын нарийн аргачлалтай хослуулан заадгаараа онцлогтой. Хоёр оронтой тоо дээр нэмж хувааж сурсан, хувааж бодож сурсан, задлж. Бусад сургуулиасаа илүү ялгаатай гэвэл нэг сампин бодож, кубик шама бодож, тэгээд өөр аяг маяг үрдгөөрөө илүү ялгаатай. Одоо оюутан залууч гэсэн энэ ой тогтолтын курс маш хэрэгтэй байгаа. Хичээл ном агүй хийхтэй, тэгээд яг цаг зав багтаа болцохыг энэ хэдхэн бас маш энгийн аргуудыг байдаг. Тэр аргуудыг эзэмснээрээ хичээл номоо ерөөсөө ингээд түүггүй цээжлэх боломжтой болдог байгаа. Хүний оюун ухааны суур болсон ой тогтолтыг сайжруулах аргачлалыг Монгол Онсон тоглоом наадгаг ашиглан шинжлэх ухааны үндсэлтэд зааж сургадаг учраас эдний сургалтанд хамрагдсан хүүхд залуус нэг сонсноо хизээч мартдаг байна. За ялангуяа сүүлийн үед хүүхд багчууд англи хэлийг шамдан суралцах болсон. Гадны үгийг хурдан тогтоох арга барилыг ч энд зааж сургадаг юм байна.